Эрдмийн алтан өргөөний эхний шатаар ээж ааваараа хөтлүүлэн орж исэн намар саяхан билээ. Гэтэл одоо та нар маань 35 үсгээ таньж мэдээд, уншиж бичиж бодож сурлаа. Хүүхдүүддээ эрдмийн гараагаа амжилттай эхлүүлж байгаад баяр хүргэе. Эрдэм сурахад нь тусалсан ээж аавд нь маш их баярлалаа. Ингээд бүгдээрээ цагаан толгойн үсгэлийн баяраа эхэлцгээе. Хайртай шүү хүүхдүүдээ. Монгол хэл миний хэл. Ялангуяа эхийн алтан сургаалтай өөрийн эхийн өгөөмөр үгстэй эзэн Чингисийн зарлигтай их Монголын минь хэл. Бөөгийн минь хэл, ээж аавын минь хэл, эх орны минь хэл, эрх төрийн минь хэлээ. Таньж нэрлийг медиа үе холбож уншин сурлаа. Үг бүтээж хичээнгүй бичнэ, өгүүлбэр зохиож ярьж чадна. Эрдэм нам сургасан хэрхэн намдаа баярлалаа. Харайлан эргэлдэг агроном жахын талбай хэмждэг алхдаг метр шиг. Эртний түүх Парис хот дахь эвлэн өндөр тамхаг шиг А үсэг би байна. А үсэг эрдмийн эхлэл, аав ээж хүний дээд. Бар цаг бусгүй бол өдрийн явдал хатна. Бяцанаасгүй бол насны явдал хатна. Бэр багш бичиг гэхэд Б үсэг би эхэнд нь орно. Нанаас хамаатан шлүүр гэмээр нарийн тоос бүртээ В үсэг би байна. Бар цав ховор гэхэд В үсэг би ордог. Г үсгийн үг. Тэдгэр тэгш биетэй гэрлийн шийдэн шиг мятгар хоёр янзаар хэлдэг хоолойн хэлний гэгддэг Г үсэг би байна. Гэгээ гөлгөө гараг гэхдээ Г үсгээ зөв дуудаарай. Гараг гараг өөр шүү. Гайхчгүй эргэлзээрэй. Дэлхийд л таацсан майхан шиг гэртээ дуганы дээвэр шиг тухлан суудаг буйдан шиг дундаж ээдрээтэй бичигддэг Д үсэг би байна. Адуу идэ хөдөө гэхэд ордог Д үсэг би байна. Э үсгийг энгэрч орхин X гэдэргээ эргүүлж бичив. Э биш Е болов. Өсний сам шиг өвсний сэр шиг Е үсэг би байв. Есөн ёсэлздэг ерөөл үгээр мялаадаг. Ер бусын бэлэгтэй ертөнцийн сайхан Монгол гэхэд ордог. Е үсэг би байв. Шөнийн жижигхэн эвэш шиг ижилхэн хоёр цэг байна. Толгой дээрээ тогтоосон том шир шиг тэндгээрээ Р үсгээс ялгаатай Ё үсэг би байна. Ёндон өвөө ёс зайшил ёо шувуу гэхэд Ё би эхэнд нь ордог. Чирээлгэж яваа жигнүүр зох шиг жигүүрээ дэлгэсэн жижигхэн болзомор шиг бүжиж байгаа ганхан эрүүхэн шиг жигтэй сарвар ж үсэг би байна. Урагшаа хойшоо гарсан урт бичлэгтэй ж үсгийг унших бичихдээ цэ-гээс ялгаарай. Зэрвэс авсан нэгэн З үсгийг гурав гэдэг юм адил шүү, ижил шүү. Бид хоёр зугийг зараа зурам гээд зөндөө амьтны нэрэнд С би эхэнд нь ордог. А О У гү ах дүүхийн холбоотой Э ө ү г эгч дүүхийн барилгатай өгöd цоцогтой гомхой И үсэг би байна. Эхэр хэсэгсэг эцлээс үү э үсгээ хагас игээс ялгаарай. Үгэнд ганцаараа ордоггүй болохоор үнэндээ би чинь хагас и. Ихэр үсэг минь байхгүй бол ихийг бүтээж чадахгүй би. Толгой дээрээ залаатай тодхон ганц үсэг шүү. Хагас и үсэг би байна. К үсэг орчуулж хэлэхээс төвшөөгөөд байна уу? Орлуулж ярихаас залхуураад байна уу? Карта цэнэглэх, кино үзэх, кабелаа сунгуулах. Компьютер тоглох харь галын олон үгийг хамгийн их хэлдэг вэ гэж юу? Х үсэгтэй андуурч мэдэх К үсэг би байна. Ажиглаж сайн харвал А-тай төстэй үсэг юм. Байшингийн дээвэр шиг, майхны хэлбэр шиг Л үсэг бий байна. Лууван лооль лантуу гэхэд Л үсэг би эхэнд нь ордог. Эгнэж тогтсон хоёр уул шиг, эгчтэй савлах савлуур шиг, тараг хүчтэй тэмээний бөг шиг, тахилан зурсан бартааз зам шиг М үсэг би байна. Монгол мандухай мөх гэхэд М үсэг эхэнд нь ордог. Тасан найзууд шиг ганцад дүүжин ор шиг Н үсэг би байна. Үзэх бие минь ганцхан өдөр дуудахдаа өөр өөр болдог шүү. Наран аялал ялдаг шүү. Найгц шатал дэлгэрэж яв. Найз нөхдөр олонтой яв. Насан туршдаа жаргаж яв. 15-ны сар шиг, аав ээжийн бөгж шиг, агаар төөрдөг бөмбөлөг шиг, 10-ын тооны тэг шиг, орчлон гэвэл наран шиг О үсэг би байна. Од шиг гялалзаж, гал шиг бадарч яваарай. Өндөгсөг, хатаасны тавсаг, оргилох тэмдэгсэг, от ойрхон Өө үсэг би байна. Өглөө эртэд босоорой, өдрийг өөдрөг өнгөрөөгөөрэй. Зоогийн ширээ шиг цочсон огтой хаалга шиг П үсэг би байна. Пүрэв пунцар нэрэнд пуужин хоолон гэхэд П үсэг би эхэнд ордог. Панда бол хурьсны баавгай пингвин гэдэг оцой шүү. Үгийн сангаа уудлаарай, үсгийн дарааллаар хайгаарай. Үлэмэр хөгжим шиг хэлбэртэй өргөвч үрсэн аялагч шиг Радио равжих гэхэд эхэнд нь ордог Р үсэг би байна. Р үсэг намайг андуурч харж мөөг шиг бичвэ. Энд дүрч харж шүхэр шиг зурваа. Эхлээрэй. Хавирган сар шиг хэлбэртэй хараазайн жигүүр шиг нумарсан С үсэг би байна. Сайн явъя гэвэл нэрээ хайрла, сайхан явъя гэвэл хувцас зас, сайн хүн болоорой, сайхан үйл хийгээрэй. С үсэг би эд шидтэй үсэг шүү. Алга шиг хэлбэртэй, анти шиг өндөр, баган шиг түшигтэй, хадаа шиг хэлбэртэй, тэнгэр тэмээ гэхэд ордог тэхвэр үсэг Т би байна. Зам шиг хэлбэртэй, цасан зам шиг дүнстэй, ураг ширгэсэн дэгээтэй У үсэг би байна. Урт насаараа эмээ гэхэд удаан жаргаарай, өвөө гэхэд уншиж ухаан нэмээрэй гэхэд удам ургаа мэдээрэй гэхэд У үсэг би орно. Ү үсэг эмээ бол юул гэнэ. Өвөө хараа ат мат гэнэ. Дүү минь хараад чавх гэнэ. Харин би Ү үсэг гэнэ. Ү үсэг нь би байна. Үнэн үлгэр үсэг гэхэд Ү би эхэнд нь ордог. Үнэн шударга байгаарай гэж аав надад захидаг. Үргэлж хичээж сураарай гэж ээж дандаа зөвлөдөг. Баярлалаа. Танил биз цодан үзэг, тажаагаа тулцсан Ф үзэг, таамагийн цэцэг, далбар үзэг, хайрцгийн байралтай адилхан үзэг, Франц улсыг цөм мэднэ, хордой зунгийг бүгд ялгана. Онцгой төрийн нэг Ф үзэг би байна. Өржөөлөх уйлдын тэмдэг шиг, өгүүлэх гэж хориглосон шагт шиг, хамгаалаж тавьсан байг шиг, зөрүүлж тавьсан хандаа шиг Х үсэг би байна. Хүний тусыг эхэнд хэлээрэй, өөрийн тусыг дотроо санаарай. Өгөөг нь өгөө сагаа, өгөө байх нь хатан сагаа, эдээ амтсан эдээ сагаа, эрэл аги бархан сагаа, харин сүрхэн хотоор сагаа, хотод алдгийн цэцгэн сагаа, С үсэг би байна. Цэцэр цэцэр сэргэлэг гэхэд С үсэг ордог. Уруу харуулсан сандал шиг, буруу харвал дүр шиг Ч үсэг би байна. Өндөр дээдсийн алдар Чингис нэрэнд. Өвчтөн амнахай цэцэдэн эмч гэхэд идэх дуртай амттан минь чихэр гэвэл тоглох дуртай тоглоом минь чараг гэвэл ч үсэг бий ордог. Далайн хүчит онгоц юм шиг дандаа хэрэглэдэг цам шиг эгнүүлж чадсан гурван хадаа шиг эх нь унасан өвсний ширээ шиг ш үсэг би байна. Шуугиан тусаг намайг иш гэж нэрлэдэг юм. Зохиолч Шээдэрэн, Ардын Баатар Шоорс, Эрэлхэг ажин Шээтгэн эцгээс өмнө нэрүүд байна. Эмээ өвөө танихгүй гэнэ, ээж аав мэдэхгүй гэнэ. Байн ордог үсгийн байдгүй үсэг ичээ байна. Хоолны албар шиг хэлбэртэй, хорт могой шиг дүрстэй, дуудах нэртэй ч хэлэх авиагүй хатуугийн тэмдэг би байна. Хатуугийн тэмдэг гэдэг хачин жигтэй нэртэй ч яа явах тусгаарлах үүрэгтэй яахын аргагүй чухал үсэг шүү. Залууд намайг заримдаа 61 гэдэг юм. Адилхан би адилхан, ижилхэн бид ижилхэн. Угтаар ганц үсэг ч гэлээ уртаар намайг дуудаарай. Үг холбоход чухал үүрэгтэй үсэг шүү дээ би эр үгийн и би байна. Зургийн тоотой төстэй би, хатуугийн тэмдэгтэй адилхан би, гэгүүлэгч үсэгтэй найчуу би гэж орхиж болохгүй шүү. Зөөрний тэмдэг намайг зөрүү буруу бичвэл хонь мал гэсэн үг хон хэрээ болчихъё шүү. Уул бие минь жижигхэн ч утга учир чанартай шүү. Энэрэл сайхан ээжийн нэр нь эгнэх хайрлах эх орон гэхэд эрхэмлэн дээдлэх эрдэм ном э үсэг би эхэнд нь ордог хараацай жигүүр сүүр шиг хавчайхай нум сум шиг э үсэг намайг эг шиг үсэг гэдэг. 10-ын тухай толгой нь алтан цастай төстэй юудан юулуур гэхэд ордог юу үсэг би байна. Юу сайхан бэ? Саруул ухаан сайхан юу тустай вэ? Сайхан сэтгэл тустай. Яаравч бүү явган сув, ядравч бүү ташуураа тул, ядарсан цагт нь нөхөртөө тусал, ярилцах үедээ үгээ цэн, яргуй янзга гэхэд ордог яа үсэг би байна. Гэс зүү хүртэл дэс дараалан тоолж суулаа. Нэмэх хасах үйлийг хэнээс дутуугүй бодож суулаа. Хүн түүний баримжаанд их бага жишиж суулаа. Урт богиныг хэмжиж цаг хугацааг нэрлэж суулаа. Оюун ухааныг онцгой хөгжүүлдэг математикийн номдоо маш их баярлалаа. Алтан дэлхий наран ганц, аниугийн шөнө саран ганц, аав ээж минь наддаа ганц. Азтай дүрсэн эх орон минь наддаа ганц. Зөвхөн ганц, зүг шиг ганц, нэгийн тоо би билээ. Шиглэнтэй морин хуурмын хоролцооноос үүссэн хосолсон багана амьдрал сэтгэл аав ээж хоёр минь хоёрын тоо би байна. Гурвын тоо 15-ны сар сайхан, аав ээжийн сургаал сайхан, ачид багшийн сэтгэл сайхан, ерөөл ардын минь хэлсэн гурван сайхан энэ буюу зээ үсэгтэй төстэй гурвын тоо би билээ. Баруун зүүн өмнө умар дөрвөн зүгт мөрөө гаргадаг. Бар сарсан луу шонгор дөрвөн хүчтэнээ хоймроо залдаг. Тагитай туулай бич заан эвийн дөрвөн бэлгэдэлтэй тэмээ морь хонь ямаа азийн дөрвөн бэрэгтэй би монгол хүүхэд би дөрвийн тоо. Бид таван тэртэй дэлхийд төрсөн. Бид таван хантай гэрт төрсөн. Бид. Буурал түүхтэй Монголд төрсөн би бурхад мэндэлдэг дорнод төрсөн тавын тоо би байна. Саяхан сурагч болсон 6 нас, сайхан бичиж сурсан 6 нас, үсэг таньж үе холбосон 6 нас, үлгэр домгоо уншиж эхэлсэн 6 нас, 6-гийн тоо би байна. Найман цохис хүүхэн өргөдөг ээжийтэй, найман шар агтай дээдэлдэг аавтай, найман хайр дөрвөн жаман наадгатай би монгол хүүхэд, би наймын тоо. 9-9 хэлэлцэж цаг хугацааг эмчдэг, есөн үеэ нийлэж ураг саднаа мэддэг, есөн сүрдээ өргөж төр улсаа хүндэлдэг, есөн эрдээ тэгшилсэн Монгол эх орондоо ерөөлөөр төрсөн бид азтай есийн тоо би байна.